Өвөрхангай аймгийн боловсрол соёл урлагийн газар үзүүлж байна. Сургууль цэцэрлэг карантинсэнтэй холбогдуулан зарим эцэг эхчүүд хүүхдүүдээ гэртээ хараа хяналтгүй орхих шаардлага гарсаар байна. Бяцхан хүүхдүүд маань гар утас хидих үзэж донтох, цахилгаан хэрэгслүүдээр оролдох, тоглогоос үүдэлтэй бэртэл гэмтэлд ихээр өртсөөр байна. Энэ үед та бяцхан хүүхдийнхээ аюулгүй байдлыг бүрэн хангаж, орчныг нь сайтар үрдүүлэхэд анхаараарай. Өвөрхангай аймгийн боловсрол соёл урлагийн газар.